Үзэгчдээ Лилигийн влогд тавтай морил. Тэгэхээр өнөөдөр Валентины баяр учраас та нартаа хайрын баярын өдрийн мэндээ хүргье. За, тэгэхээр яг одоо би сургууль дээр байна. Тэгээд би зориуд өнөөдөр Валентин болохоор Валентины влог хийж байна. Тэгээ өнөөдөр миний урилгаар миний сайн найз ирсэн байгаа. Найзыгаа энэ влогдоо урьж байна. За, тэгэхээр өмнө нөгөө би та хоёр сургуулаа танилцуулсан гээд нэг бичлэг хийж байсан шүү дээ. Яа, нэг би аймар болчихсон. Үй, зүгээрээ найзаа. За ихтэй. Миний нүүр хаачих гэсэн. За. За. Нүрээ хаах нэг шаардлагагүй шүү дээ. Тэгээд би жоохон ханиад туцсан болохоор нус маань яг. Тэгээд өмнө нь би та хоёр сургуулаа танилцуулж байсан гээд бичлэг хийж байсан даа. Тэгээд энэ удаа тэр найзтайгаа дахин ирж гэн. Тэгээд угаасаа баахан залгасан биш. Тэгээ бид хоёр юу? Зориуд нөгөө нэг Валентинаар влог хийсэн. Тэгээ манай найз нэг миний влог зөрүүлж хэд хэдэн ийм юм авчирсан байгаа. Өнөөдөр Валентины өдөр гээд хөвгүүд бэлэг өгсөн байдаг байгаа. Тийм бэлгнүүд өгсөн. За, манай найз бүр манай биш, манай тийм манай найз манай ангийн хүүхдүүд аймар их юм өгсөн заа юу. Ийм. Үгүй, найзууд зарим хүүхдүүд өөр сургуулийн хүүхдүүд өгсөн. Нөгөө нэг 5 дахь сургуулийн мургуулийн хүүхдүүд. Тийм. Зарим нь бол өөр ангийн 4 дахь сургуулийн ч гэсэндээ өөр хүүхдүүд надад өөр ангийн хүүхдүүд өгсөн байдаг байгаа. Тэгвэл одоо танилцуулах уу? Йоо, би аймар хичээд байна. За, би өнөөдөр заяа би яг өлсөөд шоколад яатсан юм уу? Идсэн. Эндээ би хуваагаад идсэн. Бид хоёр хамт суудаг. Тийм. Besties юм байгаа шүү дээ. Энэ хараа энэ чинь ингэж хөөрхөн хийд юм билээ, аймар хөөрхөн ингэ. Энэ нөгөө нэг юу одоо кубын дэлгэцээр ингээ куб хийдэж штэ, янз бүрийн тэрэн шиг ингээд хөөрхөн ингээд нөгөө нэг юм бэлүүнтэй юм хэвлэж авчаад ингээд бэлэн гэсэн байгаа. Онгойлгоод харуулж. Энэ хараа аймар хөөрхөн зүрхтэй. Онгойлгоод харуулчихаач. За, тэгээ энэ чинь ингээ бас онгойлгодог ийм юмтэй ингээ тийш хийчихсэн. Энэ манай найз баахан чихэр мэхэр бэх мэх те. Тийм, энэ нэг хөөрхөн тамган чихэр гээд надад өгч байсан. Наа чи хөөрхөн те. Тийм, хөөрхөн хараач. Найз Тэгээ нэг ийм хөөрхөн дүрстэй. Тийм чихрэн. Тэгээ нэг юу аймар хашуун нэг бөх байдаг шүү дээ. 500 илүү. Аймар хямдхан зардаг санагдаад тах юм. Тийм. Тийм байхаа. Тэр тамган чихэр чинь аймар үнэтэй зардаг юм. Би сая дэлгүүр очиж ирсэн юм аа. Тэгсэн чинь би чамтай таарсан тий. Тэгээ бичлэгээ санаа хийгээд манай найз маань өрөөд оо яана өрөөд тэгээд энэ бичлэгээ хийж байгаа шүү. За, тэгээд энэ болохоор манай найзад бас нэг хөргөө өгсөн аваад. Энэ айгуу ер нь дажгүй. Тийм амттай зүйл идмээр байвал тий. Харин тий манай урд талын дэлгүүрт аймар гоё зардаг байхгүй. Миний хамгийн дуртай юм. Би 10 аймар дуртай. Одоо жишээлбэл нэг юм 1 2 настай хүүхдүүд чинь тийм чихэрлэг шоколад мэлээ тийм чихэр аймар идмээр байдаг штэ. 1 2 настай хүүхдүүд дөнгөж шүдэн бэхжээд дургаад эхэлж байхад тийм юм бүх хэцүү юм чинь энэ айгуу тохиромжтой гэж зөвлөе. Ма Баярлалаа. Энэ ийм нэг шоколад өгсөн. Би тэгээ яг хоолны цаг болоогүй байгаад би нөгөө нэг юу англи хэлд явдаг байхгүй юу? Тэгсэн чинь харин англи хэлээрээ юу ч хийдэггүй гэртээ аймар эрт босоод явцсан болохоор би яг өлсөөд авсан юм аа харин. Ойлгож байна. Угаасаа завтганд явж байгаа хүүхдүүд угаасаа мэдээж аймар өглөө эрт босоод яг тэгж чаддаггүй шүү дээ. Идэж чаддаггүй байгаад жоохон өглөө эрт боссон. За, дараагийн 5 дугаар сургуулиас өгсөн хүүхдийн бэлэг байна. Энэ шоколадыг бас 5 дугаар сургуулиас өгсөн. Энийг бол манай ангиас өгсөн. Үгүй, энийг 5 дугаар сургуулиас өгсөн. Тэгэхгүй хүүхэд 4 дугаар сургуулийн хүүхэд ингэж өгсөн. Дэлгүүр рүү гүйгээд ирсэн байдаг гэдэг. За, нэг юм хөө. Би энд аймар авъя гээд аймар үнэтэй болохоор би аваагүй байхгүй юу? Манай сургууль дээр 5000 гэж зардаг. Үжээ да ганц. А нөгөө нэг юу энэ базтай тоглоом байна. Энэ араа энэ бүр шинэ жил болж байгаа болохоор шинэ жилийн надад авч өгсөн байна. Гэхдээ одоо шинэ жил болоогүй л та. Аха. Оо, шинэ жил дууссан тий. Яг дууссаны дараа өгсөн надад. Яг бай бас хэрэгждэг л энэ үү. Тийм. Гэхдээ 5 дугаар сургуулийн хүүхэд хэнээс нь өгсөн би сайн мэдэхгүй байна. Зарим хүүхдүүдийг ямар ч 5 дугаар сургуулийн хүүхдээс гээд өгсөн мэлээ. Би өөрөө бас 5 дугаар сургуулийн хүүхэд тийм аймар сайн мэдэхгүй. Гэхдээ зарим нь аймар сайн мэднэ. За, би энэ анх удаа барьж үзэх чинь. Ямар гоё, би энэ шинэ жилийнх нь юм барьж үзэхээр аймар гоё юм байна. Охирё та. За. Хүү яасан юм те. Аймар гоё юм байна. Аймар гоё юм. Уутаас нь гаргаж. нартаа ингэ ширээн дээр чамайг үзтээ. Үзэгчдэдээ үзүүлье. Аймар за та нарын бодлоор аймар нялцгай юм байна. Авч үзсэн хүн мэдэх юм байна л та. Нөгөө ютубер чинь нэг хэсэгтээ аймар юм энэ том томыг нь аваад ингээд уутнаас Манай ийм том нь байдаг. Том нь байдаг. Манайд аймар их байдаг. Яагаад гэвэл манай эгч маань надад энийг өгч байсан. Хэмжээ. Манай эгч маань надад юм биш юм биш чим. Манай эгч миний юу төрсөн өдөр болон тиймэрхүү юмар надад дан энийг авч өгдөг байсан. Одоо яг үнэндээ өөр гоё юм мод ороод өөр гоё юм авч өгч байгаа. Ямар юм. Нөгөө манай ингээ хэн билээ мөнгөчөнд энэ өөр хийсэн штэ үгүй та. Аймар заваа ингэж хийсэн штэ. Йоо, заваа юм бэ? Тийм ээ. Oh my god. Ялангуяа надад юу нь таалагдж байгаа вэ гэхээр энэ бадж байгаа муурны хий шиг юм. Тэгээ бас энэ хөөрхөн Santa Claus ийм хөөрхөн зурагтай аймар хөөрхөн. Ганц тэгж та. За хойлон сувч. За тий. Үгүй. Яа, урагчж байгаа ах. Би айгаад байна. Наа чи нэг аймар сонин болчих юм биш нэг хэсэг нь ингээд нэг жоохон салчдаг. Аймар хөөрхөн юм аа. Үгүй ичид та ганц. Би тэгэхдээ гэртээ очиж яана. Би гэртээ очоод эднийг ингээд хуулж авна. Яагаад? Тэгээд заримдаа ийшээ хийгээд тэгэхээр Аа чим хийгээд тэгээд дараа нь яана. Үгүй би танаас би жагараа заяа. За би эднийг ингээд бүгдийг хуулж авна. Надад нэг ийм хөөрхөн чимхүүр ингээд байдаг шүү дээ хүмүүс аваад байдаг. Тий. Надад тийм байдаг. За тэрүүгээр ингэж хуулж авч байгаад би яана энийг нэг надад нэг хайрцаг байдаг. Тэрэндээ энэ чимэглүүдийг хийгээд дараа нь за энэ арай жоохон уйдгартай байна. Нөгөө чимэглээ хийчихээд ингээд чимэглээ хийчихнэ. Тэгэхээр аймар хөөрхөн заримдаа хөөрхөн болчдөг. Энэ хараа энэ аймар гоё. Энэ мяу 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 мяу. Ганц тэгж та. Одоо аймар гоё юм аа. Йоо гэж та. Энэ манай сургууль аймар эрт тарсан тий. Тэр ханаа наалдчихлаа. Ханаа наалдчихлаа шүү. Би ингэдэг ингээд Би нөгөө нэг юу лээ? Тэрээр өөрийг нь авч ирсэн. Энэ харж. Хоп. Энэ хараа нас. Үгүй та. Би ганц шидэж үзье. Оо ямар хөөрхөн юм бэ за нэг шидээд үзтээ. Биш холоос. Йоо ямар гоё. Манай сургууль аймар эрт тарсан. Бид хоёр өөрөө бас аймар эрт хичээлээ хийж дууссан. Бид аймар онцлогтой тий. Бид хоёр хамгийн түрүүнд. Тий. Үгүй. Гэхдээ юу манай ангийн хоёр хүүхэдийн дараа бид хоёр дууссан. Ер нь жоохон эрттэй. Нэг ангийн тал нэг одоо ангийн нэг хоёр хүүхэд гарсны дараа бид хоёр нэг хоёр хүүхэд үзүүлчихэд тэгснийхаа дараа бид хоёр шууд буцаад ирсэн. Яа гэвэл бид хоёр нэг ширээн суудаг. Тэгээ нэг ширээн сууссныхаа дараа яад юм аа. Цуг ингээ хийчихдээ юм бид хоёр. Надаас энэ нэг юм асуусан, би энээс юу ч асуугаа. Гэхдээ угаасаа багш асууж олон гэсэн тийм ээ. Асуухан ч гэсэндээ юу аймар сонин биш. Гоё те. Асуухан хөөрхөн найзтайгаа их аймар гоё. Найзтай асуухан аймар хөөрхөн санагддаг. Гэхдээ яг гоо ийм хөөрхөн юм өгсөнд баярлалаа. Би өөр ингээ авъя гэж бодож байсан юм хөөрхөн шинэ жил. Тийм штэ. Манай эгч маань юм шинэ жилтэй биш өөр нэг хүсэлттэй байдаг штэ. Тэрнээс авч өгч байсан харин энэ шинэ жилтэйг энэ надад авч өгөөгүй. Ганц өгч та. Ойрд өөр мод олж байгаа. Тэгээд манай эгч тэгээ ойрд хувцас энэ авч өгөө. Тоглоом энэ авч өгөө болсон зүгээр. Нөгөө нэг юу би нээрээ өөрийг авч ирсэн байхгүй юу? Тэгээ би нөгөө нэг ингээд гоё сахилгатмар санагдаад ингээд нөгөө нэг ээжийнхээ өрөөний таад шууд ингээд шидсэн. Тэг чи бүр яаж байгаа тэрнийхээ өмнө усаар нургаж шидсэн. Йоо бүр яалаа би авч чадахгүй заа юу. Орон дээр ингээд сандал тавьсан. Тэрэн дээрээ гიშгээд ингээд шүүрээр авахсан чинь ерөөсөө салахгүй би бүр тэр өдөр арай сургуулийнхаа ээшээ шидвэл алуурна тий. Аа тэр илүү өндөр байгаа тий. Аа. Байж бичлэгээ түр Бич. Энэ харцаа. Бити зогсоо. Зүгээр л яриа байж идэх үү. За тэгээд иймэрхүү гоё юм өгсөн хүмүүстээ аймар баярлалаа. Тэгээд би явнаа. Бай бай. За. Questions би зогсооч яа. Аа энийг би тэр дөрвөлжнийг битгий дараарай. Энийг дарна шүү заа юу. Би уус мэднэ, би уус бичлэг хийж байсан. Гэхдээ миний 14 нас хүрээд бичлэг хий гэж миний YouTube дээр тийм гарч ирээд байсан. Тийм учраас би YouTube одоо яг 14 нас хүрснийхаа дараа хий гэж бодсон. Зарим нь хууль зөрчөөд байгаа юм шиг санагдсан. За баярлалаа. За би янда би энэ орд Бичлэгийн хугацаа дуслаа хаалаа нэг нөгөө нэг юм би одоо шоколадын хогийг Хаятар гэж найздаа хэлчихсэн. Аа. Явж. Би одоо найзаа пранк хийж юм уу гэж бодлоо. Одоо ирж байна. Гарцаа. Би авлаа. Би авлаа. Хоолой бичлэг амт дуусчихъя. Би эхлүүлсэн даа. Эхлүүлсэн юм уу? За, тэгвэл Би чамайг пранк хийжсэн даа. Чи тэгсэн чинь энэ бичлэг хараад ямар сонин юм бэ? Би чамайг пранк хийе, би авлаа гэж уурлаа. Чи тэгээ хаягдсан юм шүү дээ. Аа, за. За, тэгэхээр хайрын баярын мэнд хүргэе. Маань тамаг. Баярлалаа. Өргөлж хүрхэн байгаарай. Манай влогийг үзсэн баярлалаа. Баяртай..